Сокиогийнхаа шинэхэн бичлэгтэй тавтай. Би аягүй царай муутай харагдаж байгаа байх. Гэхдээ зүгээр. За, өнөөдрийн гарчгийг харсанчлан төрсөн өдөр минь 5 сарын 7-нд болсон. Тэгээд 5 сарын 7-нд манай найзууд минь надад бэлэг өгсөн. За, тэгээд тэр бэлгүүндээ задалж үзэцгээе. Бэлэг бол шилэнгийн бэлэг байна. Тэгээд нэг юм эхлээд чихмөлийг харуулчихъя. Чихмэл нь ийм TV ийм хөөрхөн чихмэл. Тэгснээ шууд зудаад өгдөг. Одоо бэлгийг задалж үзье. Ваа, пенал байна куромитэй. Аа, нэрээ тийм. Баахан куроми байгаа шүү гээд яриад. За, шууд ингээд нэрлээ явцгаая. Энэ бол пенал wine. Тэр байна. Чиг юмны тэмдэглэгийн дэвтэр юм шиг байна. Хөөрхөн нарны нартай юм балруул байна. Юм баахан юм цааснууд байна. Баахан юм цааснууд. Бас юм цааснууд байна. Юм бал байна. Хар бал, нөгөөх нь юм цэнгэр өнгийн тодруулагч юм шиг байна. Хөөрхөн Куромитой стикер байна. Анхны ийм уян лент байна. Куромитой тэмдэглэлийн дэвтэр юм шиг байна. Дахиад нэг стикер, хоёр одтой авчир нэг зүүч. Аа, ингээд ах. За, ингээд шилэнгийн бэлэг ингээд дуусч байгаа маа. Тэгэхээр буцаагаад тэгч. Би ч бол амар юм аа. Юм аягүй цэгцтэй харагдчихвал аягүй надад гоё харагддаг. Ингээд гэр орон ингээд нохойн орон шиг байхаар аягүй өөр өөрөөр явчихдаг байгаа. Йоо. За, энийг ингээд шилжиж. Одоо дараагийн бэлэг бол ням дэлгэрийн бэлэг. Ийм аймар чимдам чимдам гэх чинь юм бэ. Ямар ч тийм юм өгсөн юм аа. Уучлаарай, би та нарт нэг юм хэлчихье. Уул нь надад ийм чихэр тэр нэг юм гоё манготой жиж өгсөн. Гэхдээ бид онгойлгоод ганцхан тэр юмыг харсан болохоор тэднийг нь уугаад идсэн юм аа, уучлаарай. Аюул үлэн байгаа. За, бусдуудыг хараагүй байгаа. Ваа. Аа, ингээд өгөхөөс өмнө тайлбарлаа захисаад байсан байх. Энэ ийм iPhone таарсан юм юу гэсэн? Ингээд доороо ингээд усныхаа доороо уншдаг ийм гоё гоё л чимээлэл юм гэсэн. Тэгээд нэг чиноморлтой ийм юу гэсэн? Ийм урал өнгөлөгч гэсэн. За бодчих. Ийм хөөрхөн юм байна. Тэгээд чинь оо ийм фломастер байна. Йоо, яагаад эднэр намайг хичээлийн дутагдaltaй гэж бодоод байгаа юм бах та ёо. Ийм фломастер. Ягаан улбар шар ногоон гэсэн төрөлтэй байна. Гэхдээ Оо, энэ юу вэ? Энэ нэг өөр нэг зурагтай. Йой. Аа. Стринг байна ёо. Хар даа. Ийм хөөрхөн стринг байна. За. Гэхдээ ёо. Яач вэ? Гэхдээ ийм хөөрхөн бэлэг өгсөнд баярлалаа. Нямаа. Ийм гоё бэлэг өгсөнд баярлалаа. За, аа тийм. Би танайд нэг юм хэлэхэд би камераар биш одоохондоо шинэхэн YouTuber болохоор утсаараа хийдэг байгаа шүү. За, тэгээд одоогийн дараагийн бэлэг бол Нараа одын бэлэг ээ. Ийм цэцэг өгсөн. Юм штэ чихрээр ингээ хийчихсэн цэцэг өгсөн. Тэгээд ямар төрөл гэж энэ хэдүүлээ харна. Тэрнийг бүгдээрээ өөрсдөө өөрөө зурсан гэхээр. Йоо, гоё юм аа. За, бүгднийг ингээд нэрлээ авч. Энэ манай муурын гэсэн юм шиг байна. Хай лээ долоо талахын л гээд байсан. Капибара. Капибара, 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 капибара. Маяглахгүй юу? За, одоохондоо би шилбэн YouTuber болохоор үзэлт багатай байгаа. Yes. Я, би тийм тэнэг юм яриад байдаг тийм ёо. Одоо ингэж буцаагаад хийчихвэл амар уу. Дахиж гарч ич заваар л тах. Дахиад бас нэг юм өгсөн. Дахиад бас нэг юм юу вэ гэхээр дахиад өгсөн. Дахиагийнхаа I love you ёо гинэ. Love, яа, love yo, I love you гэж байгаа юм байна л даа. I am мэд. Захиаг нь уншиж өгч болохгүй хаа. Яг ха бэлгийг нь танилцуулж болж байна. За, захиаг нь уншиж байгаад хэрэггүй байх. Тийм өрөвдөлтэй юм бичиж балиараад тахтай. За, хэзээ ч мартахгүй амлая. За, одоо ингээд нараа одын бэлэг ингээд дуусч байна. За, хамгийн сүүлчийн бэлэг бол Анарын бэлэг. Анар надаа ийм бэлэг өгсөн. Энэ одоо юу юм байгаа бөө? Айгуу би яг үнэндээ бол ер нь бүгднийг задалж үзээд ганцхан янз бүрийн бэлэг бэлгийг жоохон задалж үзсэн. Аа, юу өнөт шиг юм бэ? Пүүх. Нэг ийм юм байна. Body cream гэнэ. Body cream чинь биеийн тос юм байна. Юу юм бэ? Аа. Ингээ биеийн ингээд сав биеийн тос энэ тэр юм байна. Усанд орсны дараа хэрэглэдэг гэнэ. Хамгийн эхэнд энийг хэрэглээд дараа нь энийг хэрэглэдэг гэнэ. Баярлалаа. Гэтэ гэж чашин. Гэтэ хамгийн таалагдсан бэлэг нь болохоор бүгдээрээ хамгийн их таалагдлаа. Хамгийн их таалагдсан шүү. За, тэгээд ийм их гоё гоё бэлэг өгсөн найзууддаа бас баярлалаа. Бас их баярлалаа. Бас их баярлалаа. За, ингээд like, subscribe, comment. Баяртай.